За сайн байцгаана уу, Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст яг энэ цаг мөчид за бас нэг Монгол улсын маань иргэн за тэгэхээр Чикаго хотод амьдран суугаа нэгэн сайхан залуутай би нэрийг нэхлээд хэлмээрг байна. Яагаад гэвэл би өөртөө болон үзэгчтэйгээ хамт сайхан энэ залуутайгаа танилцмаар байна. Тэгэд хамгийн гол надад их таалагдсан юм нь юу гэхээр ингээ өөрөө гоё санаачлагаараа холбогдоод те ингээд таны подкастер ороод энд сурсан, мэдсэн, энд харсан зүйлсээ ингээд бас нэг яриад бас нэг залуучуудтай бас нэг хуваалцмаар байна гэд өөр холбогцсон учраас надад маш их таалагдсан. Тэгэд иймэрхүү залуучуудыг мэдээж дэмжлэггүй яг хөө бид бас гадны нутагт байж ах амьдарч явах хугацаанд бас өөрсдийнхөө үзэж харж байгаа тэнд гайхсан соёл иргэн шил за тэндээс бас болохгүй байгаа юмнуудыг тэр хараад бас Монголд байгаа бас тэр болгон бас тэр төсмөө холын Америк руу бол явж чаддгүй шүү дээ. Тэр бас ингээд тэндээс бас сурах юм аа, сурах нь зүйтэй гэж бодсон үнсэн дээрээс бас би бас энэ залуутайгаас подкаст хий гэж бодсон юм аа. За сайн уу? За сайн байцгаана уу? Таны подкастыг сонсдог сонсогчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. За. За хоёлоо эхлээд нэг сайхан танилцъя. Тэгээ чи нэг өөрийгөө нэг сайхан дэлгэрэнгүй танилцуулаач. Намайг Инхолт гэдэг. Би одоо Чикаго хотод Америк нэгдсэн улсын Чикаго хотод ирээд 2 жил гарсан болж байна. Эхнэр 2 хүүхэдтэй. Аа. Сургуулаар очсон. Үгүй ээ, одоо гэр бүлээр амьдардаг. Манай гэр бүлийн хүн суртал. Аа, за. Аа, юу үндсэн мэрэгжил ямар мэрэгжилтэй вэ? Би хуульч эрхцөөч мэрэгжилтэй. Аа. Монголд төрийн албанд ажиллаж байсан. Аа, за. Цагдаагийн байгууллагад ажиллаж байсан. Аа. Тэгээд маша гэр бүлийн хамт ирсэн. Юу нь яагаад Чикаго хотыг сонгочихвоо? Яг юу нөлөөлөв? Тэр нэг тийш очиж түүхээ нэг яриачихв. Нууц биш бол. Тэгэл манай их төрсөн ихч энд удаж байгаа. Амьдэрдэг. Тэгэл ер нь бол тэгэл их чиг бараад бусдын чихийг тагаал тэгэл ер нь сурч боловсрыг гадаад очиж юм үзэснүүтэй хэлий те. Тэгэл их чиг бараад л маш ихсэн дээ. Зөв зөв. Тэр хамгийн их танилцгийг л. Хамгийн ихэнд очиод Чикаго хотод харсан сонин содон гэдэг ч юм уу те гайхсан тэр зүйл нь юу байсан бэ? Одоо эргээд бодоход бол одоо Америк хүмүүсийг хараад ерөнхийдөө миний надад төрсэн бодол гэх юм бол за ер нь их тийм энгийн хүмүүс байдаг юм байна. Ер нь бол хариуцлагатай тийм хүмүүс байдаг юм байна. Тэгээд ер нь хүмүүсийг нэг харж байхад айгүй тийм уур уцаар багтай. Яг мэдээж нуух нэг юу гэдэг үлээ нуур нуухс чи хон чи гэдэг шиг сайнтай муутай хүмүүс байдаг боловч ер нь дийлэнх нь бол нэг тийм тайван, хүлээцтэй тийм хүмүүс санагдсан байхгүй. Тийм тэгээд энэ дээр нь ч гэсэн одоо энэс ч гэсэн дөрүүлж бодоод ерөнхийдөө хүн яг өөрийнхөө харахыг хүссэн зүйлээ хүн харддаг юм байна гэж бодоод тэгээд одоо өөртөө ч гэсэн одоо өөртөө ярилцаад өөртөө дүгнэлт хийгээд ер нь манайхан чи яадаг вэ? Монголд байхдаа ямар байдаг байлаа? Энд чи ирээд хүн өөрийгөө яаж өөрчилж болдгийг юм бэ гэдэг талаар ер нь их өөртөө ярилцдаг болсон л та. Нилийн их дотгошоо бяслгаж эхэлсэн нь. Дотгошоо ер нь бяслгаж эхэлдэг юм байна чи. Тэгээд нэг хоёр хүүхэд мөхтө болоод ирэхэр чи одоо тэгээд хоёр хүүтэй л тэ. Тэгээд одоо нэг монголчуудын ярьдгаар чи одоо тэгэл хоёр ихтэй хүүхэд за тоглоом шоколамор ярихад хоёр байр шин бэлтнэ гэдэг. Хоёр байр бэлтнэ гэж тоглоом шоколамор өөрийгөө жоохон хурцлал. За тэгэхээр чи одоо ирээдүйд яах хэвтэй байлаа. Тэгэл ингээл бодвол бяцлахал тэгэл ирдэг юм байна л тээ. Тэгээ наанаагаа ер нь монголчууд ер нь нилэн байна уу? Хэр монголчуудтайгаа ойрхон байна? Би ерөнхийдөө монголчуудтайгаа анх нь ойрхон байдаг. Энд бол Америк нэгдсэн улстай бол баг хамгийн олон монголчууд амьдардаг. Хот нөхгүй. Аа за. Бараг нэг 15 орчим мянган монголчууд Чикагод амьддаг гэсэн. Чикагод ч гэсэн Иллиной мужид. Тий, Иллиной мужид амьддаг гэсэн тийм яриа байдаг. Яг альпи усны судалгаа бол байхгүй. Тийм яриа байдаг. Тэгээд ер нь бол айгүй бол монголчуудтай. Хасаг бол монголчууд. Монголчууднаас хөлөө олцсон сайн авж байгаа монголчууд ч зөндөө байна. Сая сүүл сонсоход бас нэг анх удаа төстийн тийм сонсож байгаа байхгүй нэг нэг олон жил гуйлг гуйсан нэг монгол хүн монгол ах энэ Чикагод бид юм билээс. Оо за. Тий.
тэр талаар сонсон. Тэгэл бас за сайн явж байгаа ч юм уу, явж байгаа ч юм. Муу явж байгаа ч гэсэн бас хүнийг тэгж хэлж болохгүй байх. Тэ. Тэгээ ер нь монголчууд маань ер нь ямар хүн ажил төрөл хийж ер нь төлхөө байдаг юм бэ? Аа, ерөнхийдөө бол янз бүрийн л ажил нь одоо хамгийн одоо олон монголчууд хийж байгаа ажил бол одоо Uber ажил байна. Uber гэдэг нөгөө Америкт ч одоо нөгөө такси үйлчилгээ, хувийн машинаар такси хийдэг, такси үйлчилгээний тийм тэр ажил байна. Галт тогоонд айгүй олон хүмүүс ажиллаж байгаа, барилгын салбарт ажиллаж байгаа. Том тэргийн жолоочнор бас их байгаа. Тийм, тэгэл ер нь дийлэнх нь бол иймэрхүү ажил хийж байгаа юм да. Монгол одоо эргэжтэйчүүд, эмгтэйчүүд нь бол нөгөө хүмсний салгаанд их ажилладаг. Хүмүүс хүн их хардаг нөгөө дэйкер гэдэг чинь. Өгш настай, өвчтэй зовлонтой тийм хүмүүсийг бас хардаг мөртөө. Тэгээд хоолны салбарт бас айгүй олон хүмүүс бас ажилладаг юм байна. За тэгээд энэ холтын хувьд Америкт очиад хамгийн түрүү сурч авсан юм юу байна? Яг мэдэж авсан юм. Би яг ирснээсээ хойш л ер нь за ер нь яг яах гэж ирлээ гэл. Тэгэл одоо айгүй олон хүмүүстэй уулзаал ингээл ярилцж байгаа шүү дээ. Тэгэл тэр дундаас за ер нь яг энд яг яах гэж ирсэн. Мэдээж одоо бид нар бүгдээрэл их орн руугаа буцна гэсэн сэтгэлийн мохорт тийм бодол бүгдэнд нь байгаа шүү дээ. Тэгэл айл болох хурдан хугацаанд их юм асуураад одоо их орныхоо одоо өгчлөлтөнд тодорхой хэмжээг ирчихсэн хувь нэмрээ оруулаад ингээд явах юмсан гэсэн тийм мөрөдөлтэй тий. Тэхийн тул тэгэл ямар ч юусэн гадаадад ирсэн бол сурах юм хурдан сураад ингээд өөрийгөө хамгийн түрүүнд олоод тий. Одоо би яг юунт туртай юу чаддгийг, юу чадах боломжтой юм тэр талаараа ингээд сайн бодоод бас яг тэр чиглэл рүү төлхөө суралцах юм бол одоо туртай юм суралцах хүн илүү сайн сурдаг шиг тэр тал руугаа ингээд сурах юм бол илүү амжилтанд хүрэх юм болов уу гэж одоо бодол яжлага юм л та. Тэгээд одоо миний хувьд их юм бол би ямар ч юусэн ирснээсээ хойш ингээд бас ингээд тодорхой хэмжээгээр тий бас сайн гэж одоо өөрийгөө дүгнэж хэл чадахгүй ч гэсэн бас эхний мэдлэгээ баг зэрэг дээшлүүлээ. Тэг ингээд өөрийгөө одоо бас нэг шат ахаад байгаа гэж дүгнээд байна. Тий одоо нөгөө одоо өөр мэрэгчлээ ч гэсэн өөр салбарын одоо юу гэдэг чинь одоо хуульч хэрэгцээч мэрэгчлээ ч гэсэн нэг санхүүгийн талын тийм салбар руу одоо орохын тулд одоо тийм дэ гэж явах сонирхолтой байгаа гэдэг хэрэг үү? Тэгээд тиймэрхүү юм руу бас ингээд өөрийгөө дайчлаад сурч болох юм уугүй юм гэдэг одоохондоо бас амжилт гаргасан юм байхгүй ч гэсэн бас ер нь яваа явандаа ингээд нэг иймэрхүү юм зориод явахд болохоор юм шиг санагдаад байдаг хэрэг үү? Зөвхөн. Одоо тэгээд чи бол Америкт очиод бол нэг удаагүй шүү дээ тий. Тэгэхээр бас одоо магадгүй гадны орн руу зорж одоо яг амьдрал ахуйгаа дээшлүүлээ ч гэтиймүү тий. Яг чиний үеийн залуучууд ингээд за тэр дундаа гэр бүлээ аваад ингээд явъя мавъя гэж бодож байгаа усуудад чи яг очиод удаагүй байгаа хүний хувьд тий. За найзуудаа нэг трийгэл анхаарад ирээрээ тэрэн дээр л биднийг алддаг юм биш үү? Энийг анзаараагүй ирдэг юм биш үү гэд нэг зөвлөд хэлчихэр юм юу вэ? Анх ирж байгаа хүмүүс бол за яг анхаасаа их сайн судалгаатал ирэх хэрэгтэй юм лээ. Одоо сургууль сурлаа гэж ирэх сургалтын төлбөрөө одоо энэ ч бол яг ганц би одоо гэр бүлтэй байхад бас боломжтой байх хэрэгтэй айгүй хэцүү. Ганц би бол ажил хийгээ сургалтын төлбөрийг төлөөд ингээд явах тодорхой юм боломж байдаг аахгүй. Тэгэхээр яг тэрийг ингээд сайн судалж тооцоод тэгээд ингээд зогсолтгүй ингээд тархи ажиллаж мэрэгчлээ дэвшлүүлж чадвар сууж мэдлэг боловсролоо дээшлүүлж явах хэвэл гэж зөвлөмөр энэ одоо өөрийгөө баян хөгжүүлж явах хэвэл юу ч хамаагүй одоо ингээд бүх юмд сайнтай муутай тал гэж үйдэг шүү дээ. Тэгээд тэр бүх юмд дундаас сайн зүйлийг нь илүү олж авахыг хичээж явах юм бол ямар нэг юм сайн зүйл нь ингээд олж харагддаг гэдэгт би итгэдэг байхгүй одоо тэр нэг бас нэг нэвтрүүлэг үзэж байхад нэг тийм ням самбуу гэдэг лам байдаг л тэр хэлчихсэн баггүй. Хүний одоо оюун ухаан, оюун санаа одоо энэ сэтгэл зүй гэдэг нь яг ингээд хүний гадаад харагдаж байгаа булчинтай адилхан байдаг юм аа. Тэгээ булчинг одоо ингээд өдрөөр болгон дасгал хийгээд хахаар булчин томортогтой адилхан сайн зүйл бодох юм бол бас тэр нь ингээд тэр одоо сайн зүйл бодох тэр тахных нь одоо хэсэг нь ингээд томорж идэг, хөгжиж идэг. Тийм болохоор сайн зүйл бодох юм бол одоо толхгүй талаас нь хардаг дандаа болгох талаас нь гэж. Тэгээ одоо өөртөө л ярилцах хэрэгтэй гэж би бодоод байдаг аахгүй юм. За
одоо нэг янз бүрийн хэцүү зүйл тохиолдол өгөхөд тэрэнд ингээд шантраас сэтгэлнээгээр унаад авах биш. За ягаад одоо ийм зүйл ягаад тохиолдов? Ийм зүйл одоо юу гэдэг чинь сайн зүйлийг л олж илүү харахыг одоо хүсэх юм бол тэр сайн зүйл ингээд олж харагддаг л гэдэгт би итгэдэг. За тэгэхээр би нэг ийм имийг асуумаар л одоо чи наана байхдаа өөрийнхөө үеийн залуучуудаа бас ингээл найз нөхдөд болоод ярилцж байгаа. Тэдний юу нэг ингээл эргээд харж байхад одоо зориглогч гэдэг юм уу? Алсын хараа нэг юу харж байгаа юм? Тэдний юу ярьж байгаа ингээл өр хөвгтүүдээ наана өсгөөл тэгэл эндээ ингээл юу н дуусандаа гэж ярьж гин үү? Эсвэл хэзээ нэг зөвхөн нэг их орн руугаа явандаа гэсэн тийм залуучууд байна уу? А ер нь дийлэнх нь бол миний таньдаг хүмүүс дондаас шүү дээ тийм. Дийлэнх нь бол ер нь Монгол руугаа буцнаа гэсэн бодолтой байт юм билээ. А тэгвэл яг буцхын тулд би яах ёстой вэ гэдгийг тодорхойлоог юм шиг надад санагдаад байдаг байхгүй. За. Одоо дийлэнх одоо ярьж байгаа хүмүүсийн амнаас бол за Монголд очиж нэг бизнес эрхлэх хэнсэн л гэсэн нэг тиймэрхүүл одоо эсвэл мөнгөтэй болоо Монголд очиж хэнсэн л гэсэн нэг тиймэрхүүл бодол байгаад байгаа гэдэг мишээ санагддаг аахгүй. Тэгэхээр яг тийм болохын тулд юу сурч мэдэх ёстой юм? Тэр болтлоо одоо ямар зорилго тавиад тэрнтэй хүрэх ёстой юм гэдгийг тодорхойлоогүй. Эсвэл дутуу тодорхойлсон ч юм уу тийм юм шиг санагдаад байдаг юм. Тэгээд одоо хүн болгон бизнесмен байх албагүй шүү дээ. Зарим нь одоо юу гэдэг чинь нэг тодорхой жижигэн ч гэсэн чаддаг юм байлаа тэрийг хөгжүүлээд Монголд одоо очиод тэр салбараа хөгжүүлэх тал дээр ингээд анхаарахгүйгээр ерөөсө бүгд л нэг том бизнесмен болох юм шиг л бодоод байдсан юм шиг ерөөсө точоод дарга болох юм шиг л бодоод байдсан санагдаад байна. А наан ч одоо бас нөгөө өсөөд одоо наа ч нилээн бас бүр ингээд төрж өсөөд нилээн нас би хүртэж байгаа юм зүтэй. Манай Монголын баг 3 дахь үеийн монголчууд явж байгаа гэж би сонсоод ирсэн л да ер нь ал Атцын улсуудаас ингээ те хүүхдтэй болоод тэр хүүхдүүд нь дахиад өсөөд хүүхдтэй болоод ингээ явж байгаа гэдэг те тэр хүмүүс маань юу нэр ямархуу бодолтой байд. Тэр нуулцчихсан уу? Уулцчихсан. Наа чи төрж өссөн нөгөө хүүхдүүд. Энд төрж өссөн хүүхдүүд нь одоо л ерөнхийдөө ер нь бол нэг нэг хоёр дахь генерашн явж байгаа л гэж ярьж байгаа л байна. Монголчууд нь. Тий, хоёр дахь генерашн одоо нэг энэ чи 20 жилийн өмнө ирсэн хүмүүсийнх нь хүүхдүүд нь одоо нэг 20 орчим настай ч юм. Тиймэрхүү л байгаа юм. Тэгээд тэд нар бол бас тэгэл Монгол руу очлоо гэхэд одоо нэг энд өссөн Монголдох амьдралыг одоо яг ямарыг нь сайн мэдэхгүй. Тэгээд одоо аав ээжийн ч гэсэн ер нь баг эвлэрсэн тэгээд очоод одоо яг энд байгаа шиг ийм нөхцөл байхгүй шүү дээ. Тэгэл одоо нэг сошиаллаар телевизээр одоо нэг ютубер мэдээ зүйтэй үзэхтэй л гандаал нэг хар бараа мэдээллүүдийн одоо төлхөө гаргаад тах шиг байна шүү дээ ер нь бол тэ. Тэгэхээр тэнцэнээс ингээл ойлголт аваад ер нь бол бас тодорхой хэмжээгээр Монгол руу буцъя гэсэн тэр бодлоо бас баг багаар алдаад байгаа юм болов уу гэж би бодоод байна тэ. Харин би яг наадхан дээр чи айгүй их эмзэглэж явдаг байхгүй. Одоо ингээд сая би сүүл 100 ингээл Монгол руу очих чинь ингээд би яг 5 жил яг очиагүй байж байгаа Ти 4 гарын жил юм аа. Очоогүй байж байгаа. Тэгээд яг очиж байгаа байхгүй. Тэгэл яг энэ яг байхгүй очих боломжгүй тэр байх үедээ бол ёстой л нөгөө чиний хэлдгээр сошиаллар яг хар бараа мэдэрсдэ өгтлээ балбуулж байгаа байхгүй. Тэгэл манай Монгол бол ёстой үнэхээр буруу ёстой уруудч явсан байх гэсэн ойлголттой очоод тэгэл Монголд очоод би нэг 2 3 7 хоног урттаа тэнд ингээд амьдэрсэн. Тэгэл шал өөр бодолтой байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ манай Монголын энэ хэвлэл мэдээллийн одоо энэ өдөрлөгүүд болон за энэ одоо яамж бид юм уу энэ нэг сошиаллоор явж байгаа энэ мэдээлэл за эсвэл бүр ингээд энэ гадаадд байгаа монголчуудад зориулсан яг Монголд байгаа бодтой үнэн байдлыг харуулсан нэг тийм одоо тийм хөтөлбөр арга хэмжээ тиймэрхүү юм явуулмаар юм шиг санагдсан. Тэгэхгүй бол нөгөө нэг 1000 гадаадд ингээд ажил хийгээл сто Монгол руугаа буцсан да эсвэл хүүхдтэй нэг буцуулна да гэж бодож байгаа хүмүүсийг тэр сойшлорогоо мэдэн үчи ингээл улмал Монголоос холдуулаад улмал ингээл Монголыг үгүй ядах ч юм уу Монгол муухай гэдэг байдлыг улам тэр усад хоногшуулж үлдээгээд байгаа юм болов уу гэж надад харагдсан шээ. Тийм Монголд очихоос айх мэдрэмж нь илүү ихсээд байдаг тийм. Тэгтлээ. Тэгэхээр яг үндэ бол тийм биш байгаад байгаа байхгүй тийм.
үндэ бол тийм биш байгаа юм тийм. Тэгээд энэ тал дээр болохоор би ингэж боддtiin. Яг таны хэлж байгаа энэ үнэн бодит байдлыг харуулах тэр нэг бас нэг нүх гарц байх нь зөв бах. Тэрнээс гадна сошиалор явж байгаа мэдээлэл бол 100% үнэн бишээ гэдгийг л бас ойлгоод авчих хэрэгтэй юм болов гэж бодож байгаа байхгүй. Тий, ягаад тэгжилж байгаа нөхөр одоо энэ би бас нэг юмнаас харж ирсэн. Энэ CNN чөл BBC чөл их том телевизээс гарч ирсэн. Телевизээр сошиалор гарч байгаа мэдээлэл болвол одоо тухайн цацж байгаа тухайн тэр мэдээллийг цацж байгаа газрын харахыг хүссэн өнцөг юм аа гэж юм тиймэрхүү юм байсан байхгүй. Тэгэхээр одоо нэг телевизээс нэг мэдээлэл цацлаа гэхэд тэр телевизийнхний итгэж байгаа одоо үндсэн нь тэр телевизээр гарч байгаа гэсэн. Тэгэхээр тэр чинь бас л адилхан хүмүүс тэр чинь алдаа гаргаж болно. Тийм учраас тухайн мэдээлэл шууд 100% итгэхээс өмнө арай жоохон тийм улс суртай нэг судалгаатай темирхүү байдалтай хандвал бас арай өөр болох юм болол гэж би бодоод байгаа. Харин энэ бас зөвхөн бас гадаадд байгаа монголчуудыг бас хэлэх биш. Энэ Монголд байгаа монголчуудыг бас яг энүүгээр бас хэлмээр байгаа Тэ. байхгүй тий. Манай Монголд байгаа монголчууд чинь ингээл гадагшаал гарчих юм бол нэхэл их сайхан амьдраал тий. Нэхэл их мөнгөийг Аа. сты бодол бодлоор нолоол тэгэл болчдгийм байна гэд гадаадд хүрээд ирдэг. Тэгтэл бүр шал эсрэгээрээ бүр Тал эсрэгээрээ байдаг ирдэг тий. тийм. Тэгтэл нөө гадаадын кинон дээрээс нөгөө гадаад сайхан гэсэн тэр юмд нь хууртаа тэр мөдийг ёстой чиний илтгэр нөө боловсруулж чадлгүйгээр өөрөө сайхан гэж итгээд хүрээд ирчдэг. Тэгэл тэрэн дээр сэтгэл санаагаар унаад тэгэл вирус энэ амьдрал Монголд ч амьдарч болохгүй байл гадаад ч амьдарч дийлэхгүй байна гэдээ бас нэг сэтгэлээр унаж зарим нэг нь бас нэг амиа хорлох ч юм уу тийм үйлдэлүүд бас гардаг гэсэн шүү. Тийм учраас л одоо нөгөө яг энэ сошиалс одоо ингээд мэдээллүүдээ авчаад тэн тэнээс за эерэг зүйлийг харах гэж хичээгээд тий. Эсвэл одоо юу гэдэг чинь за энэ одоо вирус Монголоос ирээд нэг 2 жил гарсан болж байгаа. Ер нь бол устрын байдал бол мэдээж самантай байгаа гэхтээ устрын байдал тийм самантай байсан байгаагүй бид нар сайхан амьдрах одоо боломж байгаа гэдэгт би итгэдэг байхгүй. Тэгэхээр тэрийг л бусдад ингээд бас ойлгуулад түгэх юм аяр санагддаг байхгүй. Монголчуудынхын талаар бас хойлоос нэлээд төлхөө ярьлаа. За тэгээ наач нөгөө яг чиний үеийн ч гэдэг юм уу? За эсвэл чамаас доошоо байгаа ер нь энэ Америк тэр залуучууд ер нь яг өдрийг юу хийж өнгөрөөж байна вэ? Тэ чөлөөт цагч гэдэг юм уу? Тэ тэрийг ер нь яг яаж өнгөрөөж байна? Тэнд нэг ажиглаж харсан юм байна уу? Тэ залуу хүн юм чи бас харсан л байгаа тэ. Энд байгаа залуучууд за ер нь яг Монголд ямар үйдгүү яг л адилхан хүмүүсийн чиг л адилхан л хийж байгаа байхгүй. Ер нь бол тэгэл за нэгтгэс тавт хүртэл ажлын цагаар ажиллаа гэж чинь оройн одоо чөлөөт цагаар хийх туфта юм а одоо хийлээ тэ. Тэгэл хагсаа бүтсэнд нь эсвэл тав дахь өдөр ч юм уу найзуудтайгаа шууддаг гэдэг тэр юмнууд нь бас адилхан л байдаг. А гэхдээ ер нь бол энтхийн одоо нэг сургалтын тэм дээр нь бас тийм давуу талууд бас байгаа юм л та. Одоо юу гэдэг нь бага насны хүүхдийг бага наснд нь байхад нь ямар ч юм нэг зүйлийг ингээд чаддаг болгоод байгаа байхгүй. Тухайн хүүхдийн өөрийнх нь хүсэл сонирхлоос хамаарад нөгөө сургалт нь дугуйлан секцүүд аягүй олон байна. Тэгэл ер нь одоо нэг 20 насан турэл нэг 20 21-тэй болсон залуучуудыг харж байхад ер нь бол нэг зүйлийг бол ер нь ихтэй ч сайн хийчдэг. Одоо гарын дүүтэй ч үйдэг юм уу, спортод нэг төрлийн спортод сайн ч үйдэг юм уу, эсвэл өмнөх хэрэгжилтэд сайн ч үйдэг юм, ямар ч юм нэг зүйлийг их сайн хийдэг тийм хүмүүс байдаг юм шиг санагддаг. Манай нийт залуучуудыг харахад бол ер нь нэг жигтэй шүү дээ ер нь. Тэгээ бүх зүйлийн зах зүхтэй тэгсэн мэтлээ сайн зүйл нь ховорч үү гэм. Шүүмжилж байгаа шигтэй нэг тиймэрхүү ялгаа харагдсан багхгүй. Тэр нь болохоор наад боловсрлын бас системдээ тийм байгаад байна тий. Тэр ер нь хүүхдийг одоо яг юун сонирхолтой гэдэг нь их олж сайн харж чаддгийг юм санагддаг тийм наад. Тэгээд одоо нэг хүүхэд одоо мужааны тал дээр одоо тэр нэг модон эдэл дээр юм их тэр тал дээр жоохон сонирхолтой байлаа гэхэд тэрийг хөгжүүлэх тэр талбар нь айгүй сайн хөгжсөн гэх юм уу? Одоо тэрийг хөгжүүлээ гэх юм бол тэр одоо нөгөө юунууд нь сайн байж идэг одоо төхөөрөмжүүд нь тэгээ заах багш багштай нэгээ байж идэг. Айгүй сайн зааж байгаа төгчтэй. Тэгээ нөгөө хөгч
улам дуртай юмдаа сонирхолтой болохоор илүү сайн хийгээд явчихдаг ч юм. Тиймэрхүү юм нэгтгэж хэлдэг л та. За чи тэгэл бас өөрөө бас Монголд бас яг энэ төрийн албанд ажиллаж исэн хүний хувьд цагдаа тэр байсан хүний хувьд бас наагурчин бас тэр цагдаагийн ажил тиймэрхүү юм амиг бас ажиглаад харж байгаа л байх л та тий. Ер нь бол ялгаатай өөр юмнууд бол зөндөө байгаа үст тий. Одоо жишээ нь харьцан дээрээс эхлэв тий. Тий харьцан дээрээс эхлэв. Энд бол энтхийн цагдаа нарын нэр хүнд Монгол дахь цагдаа нарын нэр хүнд бол ер нь бол жоох ялгаатай л да. Айгуур тийм эрсдэс их юм уу? За. Манай Монголын цагдаагийн нэр хүнд бол одоо ингээл бас л сошиалор ингээл бөмбөгдүүлэл ингээл шаргалж жоох унаад байгаа л да. Гэхдээ бас одоо нэг өхрийн үр дээр гэхэд 1000 өхрийн үр гэдэг шиг бас тийм их юм байдаг л да ер нь бол. Тэгээд энд бол ер нь одоо яг хуулинд айгуу хууль нэг ч ханга гэх юм уу? Цагдаад айгүй их мэдлэлтэй. Тийм учраас ард иргэдэн ч гэсэн цагдаагаа хүндэлдэг. Ер нь бол аль аль талд л одоо муу зүйл гарах юм бол ард иргэдэн ч вэ цагдаагийн алба төрийн алба хаагчдын ч буруу байдаг. Сайн зүйл гарах юм бол тэр одоо аль аль талд л ер нь сантай муутай юмуд байгаа л гэж би хараад байна. Гэхдээ шууд нэг талын сайлал нөгөө талын муутаад авах гэсэн жоохон тийм сонирхолтой танилцаа. Тэр нь зөв тийм. Авах. Хамгийн гол нь Жэни түрүүний хэлдэг чинь бас гоё юм л да. Ард иргэдтэй нэр хүндтэй тий. Аа энд ч бас яг тийм бай. Цагдаа нараа маш хүндэлдэг. Аа тэгээд тэр цагдаа нараа ард иргэд нь хүндлэх болсон шалтгаан мэдээж тэр чинь зөвгөр байж байгаад хүндлүүлнэ гэж байхгүй шүү дээ. Ямарваа нэгэн хүндлэхээр юм хийсэн болоод хүндэлж байгаа. А манай Монголд яагаад нэр хүнд нь унаад яагаад ингэж ийнө гэхээр бас чиний төрөний хэлдэг сошиаллоор нэгдүгээр маш буруу ташаа мэдээллүүдийг бөмбөгдүүлж байна. Хоёрдугаар нь бас өөрсдийнх нь хийж байгаа үйлдэл нь бас тийм юм ийг бас хүрхэхэд хүргээд байгаа гэж би бодоод байгаа. Зүг үү? Тий, яг тийм. Тэрнээс биш яг л адилхан л Америкийн цагдаа сайн Монголын цагдаа муу гэж тийм бол яриаггүй шүү дээ, тий. Тэр энийг мэдээллийн тэнцвэргүй байдлыг л ард иргэдэд айгу тэнцвэртэй бусаар л хүргээд байгаа юм болов гэж хараад байд шв. Тий. Одоо яг юу гэдэг чинь одоо зарим одоо яг би ирээд удаагүй байхдаа тийм айгу ажиглаж ирсэн багхгүй. Яг миний мэддэг юмыг сошиалор цацгатаа бо нөгөө талаас нь цацчихаар одоо дийлэх мастернд итгэжтэй. Тэгэхээр би эн чинь ингээд тэр чинь тийм биш тийм багхгүй юу гэд нөгөө эсрэг талаас нь одоо нөгөө зүвтгэх талын ингээд мэд тэт гэдэг тэгээ миний үхэнд ч хүрэхгүй мэдээж ойлгомжтой. Тэгэхээр яг ямар байдлаас нь харуулхыг хүсч цацж байгаа. Тэгэл тэрэнд нь нөгөө нэг хүмүүс ингээл итгэл явчихдаг юм шиг санагдаад байна. Тэр мэдээллийн тэр юу өдр бол наа чин бол ёстой гачин биз. Будаа болгож байгаа үст тэг. Ер нь бол Америкт бол мэдээллийн юу? Одоо тэр нийгмийн одоо байдлыг үнэн бодлоор нь харуулах цагдаа нарыг ингэж ажилтдаг, тэгдэг, ингэдэг зэрэг суртал угуулга гэдэр болоод ер нь телевиз дээр ингээл хараад тахад ер нь бүр цагдаагийн тусдаа бүр сууг байдсан юм биш үү, тээ. Тий. Энд бол тэгэл бас л сайн томуутай янз бүрийн юм харуулна. Тэгэл одоо нэг нэг сүлийн үед чи нөгөө Facebook-ээр live mail байгаа хэдэг болсон. Тэгэл ер нь янз бүрийн болж амжаагүй баг болох тийм нэг дохио ажиглалтын гутал хажууд нөгөө хүмүүс чинь шууд лайв хийгээл ингээл. Тэр нь одоо сүүлийн үеийн цагдаагийн Америктгоо цагдаагийн нэр хүндийг басаа гэж жоохон нунгаж байгаа л гэж би сонссэн. Аа зөв. Тэгээд одоо энэ хууль мөлийн дээр бас өөрчлөлт оруулах гэж байгаа юм аах гэдэг энэ цагдаагийн албаагч одоо ажиллаа хийж байгаа тажиугаас нуцаар бичиж болохгүй болохгүй ч гэлээ. Тиймэрхүү юм бас яригдчихж байгаа мэрэгч байгаа гэж би сонсч байсан байхгүй. За одоо хоёлоо бас нэг хүмүүс бас нэг сонирхоод асуугаасаа яг хажууд нь яг амьдрж байгаагийн хүний хувьд бас сонирхож байгаа бас нэг асуулт байгаа хаа. Тэр нь юу гэхээр одоо наа чи нөгөө бичиг баримт те нөгөө нэг цагаатчлалын асуудал наа чи юу нэр хэр болж байна. Одоо ингээд заримдаа мэдээгээр агаар чи энэ нөгөө эрхэм ерөнхийлөгч Трамп ч одоо чухмал чангалаад байгаа юм шиг л харагдаад идэв билээ шин. Тэ. Тэнийг сүүлийн үеийн мэдээллийг хүргэчихвэл яг бодиттой байгаа хүн байгаа хүний хувьд дэлгэргүй мэдээлэл бол надад алга. Тэгээ ерөнхийдөө ингээд сүүлийн үед Дональд Трамп ерөнхийлөгч болсноос хойш ингээд энэ ажиглаж байхад бол ер нь бол айгүй чангалсан. Тийм тэгээд одоо юу гэдэг өмнө нь бол нэг нөхсөө одоо гараал ингээд нэг одоо цоорхоо гараал ингээд тэргээр нь ингээд болоход байдаг байсан бол сүүлийн үед бол ер нь тал талаас нь ер нь хавчаал тиймэрхүү хийдэл гарахгүй ер нь хууль бусаар амьдарч байгаа хүмүүсийг үнэ хавчих
тийм хандлагатай байгаад байгаа. Аа. Тий, ер нь тэгээд тэрийгээ дагаад чинь Дональд Трампын үнд цаг унаадлах юм шиг лээ шүү дээ. Аа. Тэгтээ бол Америкуд дундаа бол нэр үнд нь бол аяг өсөд байгаа үст тий. Би бол зур унаад байна гэж сонссон шүү дээ. Аа. Нөгөө сонгосон хүмүүс нь яах гэж одоо баг энийг сонгодог гэхдээ л бүр халаглаа л. Халаглаа л тий. Аа. Тэгэл судалгаа модлоо гарч ахиж Дональд Трамп эргэлж болохгүй болохгүй гэсэн нөгөө энэ хоёр нөгөө том нам чинь хоёр том телевизтэй гэж сонссон байхгүй юу? Тэгэл тэр хоёр телевизээс нь бас эсрэг тесрэг мэдээллээр ингээл мэдээлэл гаргаад л гэдэг. Бөмбөглөлт зүгээр. Бөмбөглөлт зүгээр. Зээ. Танай хүн чи ямар мэрэгчлэр суртын? Манай хүн эн чи одоо нөгөө хэлний сургалт. Аха. Сурч байна. Хэлний мэдлэгээ дэвшүүлэх гэх юм. Монголд бол нөгөө олон улсын Монголд хятад төгссөн. Бид хоёр хоёулаа хятад сурч ирсэн. Оо за. Тэгээ манай хүн хятад төгссөн байхгүй. Аа магистр бакалавр хятад дэс олон улсын худалдаа нэмэрчлээ. Аха. Тэгээ одоо Тэгээ саяхан бас маамаалсан тэгээд. Аха. Нэлх битэл байгаа тийм. Биш, ер нь дээр Америкт очиж хүүхдээ төрүүлж эргэлшил авах гээд манай монголчууд их явдаг гэдээсэн. Ер нь тэр нь яг тойрыг харахад яг үнэн болж хувраад байна уу? Ер нь тийм зоригтой явсан уу үгүй юу? Эргэлшил авах гэж битэр чинь болвол тэгж төлөвлөж мөлөвлөж л ирэх үлдээ. Зүгээр одоо эртнийхээ хаан тэгээд амдирал болсон байх. Хүүхдээ болвол хүүхдээ гаргалаа. Энд тал гаргана шүү дээ. Эртний төгтөлт болчихж байгаа юм чинь тийм. Тэгээд нэг алстаа болвол тийм иргэншил аав юм аав гэсэн бол бодол байхгүй л энэ зүгээр яг мэдээж 21 нас хүрээд 21 нас хүлээ 18 нас хүрээд хүүхэд нь өөр иргэншлээ сонгодог гэсэн тэгэхээр бол хэрвээ надаас тухайн үед ингээд асуух юм бол би Монголоо сонгорой л гэж хэлэн дээ. Тийм л дээ тий. Ер нь тийм монголчууд байна гэж сонссон тэр үнэн үү ер нь? Жирэмсэн очоод тэгээд нааша ирээд тий тэгээд Америкт очиж төрөөд тэгээд хүүхдэрийн иргэншил энэ төр юу яах гээд байдаг гэдэргээд. Уу тэр чинь шууд тэгээд за жирэмсэн за килк айлаар нууж агаад ямар ч ус ороод ирлээ гэж бодоход хүүхдний чи төрлөөс бол шууд иргэншил өгчүн гэж байхгүй болтой. Нас заавал насанд хүрэх ёстой гэж 18 билүү 21 насанд хүрэх ёстой. 18 21 нас хүртэл нь тэр олон жил тэгээд байгаад байгаа гэж бас хэцүү л хин тий. Тэгэхээр тэр бол бас хэцүү л. Тэгэхээр энэ яригдаад байгаа нэг мэдээллийг бас энэ дашаа мэдээллийг бас зарим нэг нь бас ингээд тийм нэг юм хуурамч мэдээллийг явуулаад бас тэнд очиж төрөх юм болов шууд эргэлжлэлтэй болдог гэдэргээл ингээл тэгээ тэнд монголчууд маань төрөх гээд яваад байгаа гэдрэгс нэг тиймэрхүү юм яригдаж байгаа юм байна. Тэгэхээр энийг бол ингээд яг үннийг хэлэх хэрэгтэй тий. Энд одоо энэ төрсөн хүүхэд болвол өөрөө Америк нэгдсэн улсын иргэн гэж явьж байгаа л та юм аа. А гэхдээ эцэг эхийнхэн хувьд бол ч агуур асуудал шүү дээ. Тийм л дээ тий. Энэ Америк нэгдсэн улсын нутаг дэвсгэр дээр төрсэн бодлол тэр бол Америк нэгдсэн улсын иргэн гэж бодож байгаа. Аа. Тийм. Тэгэхээр хүүхэд нь одоо иргэн байлаа гэдэгэд тэр иргэншлээ тэр олон жилийн дараалсан учраас тэгээд хэрвээ тэр олон жилийн дараахаа тооцоос төлөвлөж чадаад тэгж шийдвэр гаргасан бол үнэхээр одоо өөрсдөөс сайдах асуудал шүү дээ. Тийм тий. Гэтэ ер нь бол миний итгэж өмшиж явдаг юм болохоор бид нар одоо гадаадд сурч боловсруулж байгаа мэдлэг дэвшүүлж байгаа бид нар Монгол руугаа очиж одоо Монголыгоо одоо болохгүй байгаа хэсгүүдийн одоо өөрчлөх ёстой. Бид нар бол тэр залуучууд мөн гэдэгт би итгэдэг. Тийм учраас аль болох сайн богино хугацаанд юмнуудаа сураад тэгээ Монголд очиод одоо болохгүй байгаа гэж яригадаг байгаа энэ салбаруудыг үнэхээр өөрөө очиж үзээ судлаад болохгүй байдаг юм бол гацсан олгоод ингээд болох үүднээс явнаа гэж би одоо мөрөддөг хэвгүй. Аа. Тийм тэгэхээр ер нь гадаад иргэншил мэрэгшил болвол тийм ардаараа байхгүй байлгүй бэл гэж бодоод байна шүү дээ. Аа. Зөв зөв. За чи өөртөө одоо баг 40-од минут ярьчлаа. Тэгээд одоо сүүлийн 5 минутыг бас чамд үлдээ. Бас миний асуугаагүйч гэдэг юм уу тий. Чи эсвэл өөрөө нэг ярих юмсан гэж бодож исэн тийм зүйлээ үл одоо энэ 5 минутанд бол ашиглаж болно. Би хэлмээр байгаа зүйл нь бол одоо яг бид нэр залуучуудын одоо сүүлийн үед бол юм уу айгүй хэлэгдэл хэлдэ. Одоо ингээд одоо танай ихнэр танай гэр бүлийн тавыг харж байхад одоо бас өөр усуудад байгаа ингээд нэг бас нэг юм хийчихье гэдэг ингээд хөдөлж байгаа ингээд залуучуудыг харахад бол ер нь бол залуучуудын үе нь одоо ирж байна. Тэгээд
ямар ч байсан өөрсдийнхөө одоо эрх үүрийг ухамсарлаад ингээд бас ирээдүйнхээ төлөө ингээд юм хийя гэсэн залуучууд айгүй олон болж байна. Тэгээ гоё ингээд залуучууд маань ингээд өөрсдөө том зорилго тавиад тий зүгээр нэг байр мчийн биш ингээд гоё том зорилго тавиад тэрэндээ хүрэхин тулд өөрийгөө ингээд дайчлаад зүгээр нэг жижиг сажиг одоо тэр нэг шоуц ингээд архитарс нийллэг байлаа. Тэр миний ха юмнуудыг ингээд золиосонд гаргаа тий тэр миний бүгүүр хоошин тавиад өөрийгөө хөгжүүлэх тал дээр сайн анхаарад ингээд тэдэн жилийн дараа тийм болно гэсэн тооцоотой зорилготой байгаад ингээд хүрэх гэсэн зүйлд одоо мөрөөдлөө том тавиад мөрөөдөлтөө хүрэхин төлөө зүтгэчээ л гэж хэлмээр энэ. Том зорилго тавихаар чинь тал дээр нь бууна гэж хэлсэн шүү дээ. Тэр шиг. Ядаж тал дээр нь бууна гэдэг байгаа шүү дээ. За за тэгээд бас удахгүй Монголдо сайхан уулзах байх гэж бодож байна. Тэ? Тэгээд битүүр ч бас яг чиний яг хилээд байгаа шиг бас их орондоо очиж бас нэг яг нэг өөрсдийнхөө мэдих бас магадгүй гадаадад энэ сурсан үзэж харсан тий энэ салбараа бариад яг бас нэг тэр тухайн салбарынхаа хөгжилд бас хувь нэмрээ оруулъя гэж бодож явж байгаа. Тэгээ чи ч бас удахгүй бас өөрийнхөө зорьсон зорилготой өрчөөд бидэнтэй бас нэгдэх байх гэж бодож байна. Тэгээд бас Монголд байгаа залуучууд маань бас явсан хүний үгийг сонсоод за магадгүй боломж нь ах юм бол бас нэг эх орносоо нэг ядаж нэг тодорхой хугацаагаар миний бодлоор бол тэгж боддөг юм аа 2-3 жил гадны нутагт нэг амьдарч үзээ те нэг хүмүүс гадны улсууд яаж амьдраад байна залуучууд нь юу хийгээд байна гэдгийг нүдэрээ үзээд тэгээд буцаад эх орондоо очиод яагаад тэд нар болгоод хахад бид яагаад болохгүй байгаа юм бэ гэдэг тийм чин сэтгэлтэй эх орондоо буцаж ирээд нэг эх орныхон хөгжилд нэг хувь нэмрээ оруулж болтгүй юм бэ гэж би л тэгж боддیں۔ А яваад бүр ингээд тэр улсын иргэн болох биштэй тэгж боддөг байгаа. Тэгэд энэ бодолтой минь явц цав нийлж энэ үзэл бодолтой минь бас сайхан нэгдэж өнөөдөр бас нэг сайхан ярилцаж подкаст хийсэн энэ холбоотой маш их баярлалаа. Тэгээд холбоотой байгаараа тэг бас мэдээж сурсан. Тэгээд шин зүйл авах юм бол хоёлаа бас дахиад бас сайхан нэг нүгүү сайхан подкастаар яаж бас монгол залуучуудтай хөргийл та тийм үстэй. Бас нэг зүйл нэмэлт чиг тэг болдгүй яах вэ? Тэгээд бидний ерөнхийдөө бид нар одоо энэ Америк нэгдсэн улсын Чикаго хотод амьдарч байгаа хэдэн залуучууд маань ингээд нийлээд бас нэг юм хийя гэд нэгдсэн. Тэр нь болохоор юу их гэж байгаа вэ гэхээр одоо Чикаго хотод бол аягүй олон монголчууд байт юм байна. Тэгээд одоо ингээд бусад улсуудын одоо Солонгос, Польш, Япон гэх мэтлэн орнуудын хүмүүсийг ингээд харж байхад аягүй гоо ингээд зохион байгуулалтанд орсон. Одоо юу гэдэг нэг юуч мэдхгүй мөнгө төгрөггүй ингээд боломж олцоогүй хүн хүрээд ирэхэд нөгөө хүмүүстэй ингээд тусалдаг нэг тийм төв мөв байдаг юм байна. Тэднэр да хүмүүс нь хандаа тэднэр бас найдвартай сайн юм хийх юм байна. Тэгээд тиймэрхүү юмнууд байдаг юм байна гэсэн үгтээс одоо бид нар за монголчууд маань одоо залуучуудын урсгал одоо Америк нэгдсэн улсаар аягүй их болж байна шүү дээ сүүлийн үед. Тэгэхээр хүмүүс наашихаа ирж болно. Ирлээ гэхдээ хамгийн богино хугацаанд сайн юм асуухын тулд одоо ингээд мэдхгүй чадахгүй юмнуудыг зааж өгөө, мэддэг хүмүүсээс нь асууж сургал, өөрөө мэддэг бол өөрөө хэлээд, мэдхгүй бол мэрэгчлэнээр нь яриулаад ингээд юмнуудыг зааж өгөө гэж. Тэгээд одоо энэ саяхан бас Монголоос ирсэн нэг хоёр хүн тус нэг ажил ажлын байр болж өгөө. Үнэхээр очих айл газар байхгүй бол нэг тодорхой хэмжээний 2 3 7 хоногч болтхоо нэг амьдрах байр мэрийн олж өгөөд ажил ажлын олж өгөөд мэдхгүй ч болохгүй жолооны өмнөх хил байхгүй бол тэр мэд нэг туслаад өгөө. Тэгээд ер нь бол гол зорилго нь бол одоо Монгол улсыгаа ирээдүйд одоо ингэ сайхан хөгжүүлээ. Хөгжүүлэх хүмүүс бид нар өөрсдөө юм шүү. Тийм учраас ингэ бид нар өөрсдөө гоё сурч боловсруя гэдэг үүднээс ингэ хүмүүс мэдээлэл өгье, мэдлэг өгье гэсэн үүднээс ингэ нэгдсэн тийм залуучууд байгаад байгаа. Тэгээ тэрийг одоо бид нар 10 нүүдэлч гэж нэрлээд. Үгүй ээ. Тэгээд ингээд тодорхой хэмжээний үйл ажиллагаа өнгөрсөн оны 8-9 сараас эхлээд үйл ажиллагаа явуулж эхэлсэн л дээ. Тийм тэгээд ингээд мэдээлэл хэрэгтэй байгаа хүмүүс мэрэгчлийн дуудаад ингээд янз бүрийн одоо уул зөвлөгөө тиймэрхүү хурал зөвлөгөө зохион байгуулад юм хийгээд явж байгаа. Тэгээд тэрийг мань бас харсан үзсэн гадаадын орнуудад байдаг залуучууд одоо Австрал,
Монгол оос сусцэн дээр олон хүмүүс ингээд холбогдоод ингээд танаа үйл ажиллагаагч ингээд дэмжиж байна. Хамтарч ажиллая гэсэн тийм сонирхолтой хүмүүс сусцэн дээр орж ирж байгаа. Тийм учраас бид нар бол ямар нэгэн ашиг харахгүй. Тэгээ нам мамын тийм нам шашин одоо үзэс сурталын тийм юмд бол орохгүй зүгээр хүнд туслая гэсэн тийм залуучууд нэгтчихээд ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр талаараа бас дуулгаад ингээд бид нар утгагүй ингээд бас гой гой юмнууд ингээд цаашлаа хийнэ гэж одоо хэлэх гэсэн юм аа. За тэгээд та нарын бас ажилд амжилт хүсье. Тэгээд зөндөө олон залуучуудад шинээр ирэхэд нь ёстой нөгөө зам гүүр нь олоод туслаа чиглүүлж өгөөд а тэгээд эргээгээд хамгийн гол нь тэр улсуудыг тэнд нь сууршиж үлдээх биш юм сургачаад эргээгээд эх орон руу нь явуулах тэр зам гүүр нь эргээд болоорой гэдэг ёмиг та бүхнээс бас хүсье аа. За баярлалаа. За тэгээ ажлын өндөр амжилт хүсье. Танаа ажил тус өндөр амжилт хүсье. Их нарт нь мен төргий. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.